хайр дурлал амьдрал харуулсан айгуу сайхан юм байна. Амьдралын тий жаргал зовлон бүгдийг уучлах чадвал тэгээд сайхан амьдрах амьдрал өөр ингээ аянда бий болдог гэдэг л ойлголоо. Маш гоё кино байсан байна. Залуустай аим үлгэр жишээ болох кино. Юу нэг залуустай айгуу үлгэр дураад гисэн кино байна. Ирж үзцгээрээ. Гоё кино байна. Сэтгэл айгуу өндрөн. Амар гоё. Энэ гоё кино. Амар юм юм багтталсан кино ашлаа тий. Ихтэй хүн эмгтэй хүний яаж харьлах хэвтэй тий. Эмгтэй хүн ямар байх хэвтэй, их хүн ямар байх хэвтэй тий. Тэгэхээр юу надад айгүй их төлөвсөн кино байлаа. Тэгээ жоохон ойлаад яг бүлцээдэн гарч ирсэн. Гоё кино авсан байна. Гоё. Үзээ гэж бодож байгаа. Тэг үзээ гэж бодож байгаа. Зорж ирээд үзсэн. Төгсөх гоё юусэн. Ваа, үнэхээр гоё кино байна. Бүр амьдралын бүх нөгөө баяр баясгал, хайр дурлал, утга учир бүх юм байгаа. Бүр зөндөө олж үзлээ. Үнэхээр гоё кино. Бүгдээрээ ирж үзээрэй гэж яг нөгөө жинхэнэ хайрыг үнэн чанарыг харагцсан. Үнэхээр гоё кино. Гэр бүлээ гэсэн, хань ижлээ гэсэн, тэр юу аягүй таалагцсан. Тэгээд эрэгтэй хүн ч гэсэн, эмэгтэй хүний хичнээн муухай харилж хэлжсэн ч гэсэн эргээд өөрчлөлт гоочирч байгаа. Амар гоё юусан. Маш их таалагдлаа. Гоё кино олсон байна. Ер нь эмэгтэй бүх хүмүүс тэгээд нөгөө нэг гэр бүлийн үнцний харилдаг. Гэр бүлээ гэсэн хүмүүс л үзсэн гэж хэлсэн чинь. За гоё кино олсон байна. Гэр бол одоо хамгийн үн цэнтэй гэдэг бас ухааруулсан гоё кино олсон байна. Төгсгөл дээр аягүй гоё төгслөө. Ухаарад тэгээд болтгүй гэр бүл гэж салж болохгүй гэдгийг ойлгуулсан. Одоо амьдралын аз жаргал утга учирыг ойлгуулсан. Маш дурсамжтай. Бас гонёглуулсан ч гэсэн сүлд наад жаргалтайгаа төгсөж байгаа нь аягүй гоё санагдлаа. Болцох